дараагийн хичээл дээр if error. За ерөнхийдөө энэ функц нь юу юм бэ? За энэ if error гэдэг нь бидний томьёо бичээд явж явах дунд ийм алдаа заадаг. За энийг бид нар тайлан дээрээ цэвэрж харагдуулна гэсэн. Өөр утгаар энэ алдааг өөр утгаар орлуулж харагдуулна гэсэн утгатай юм. За нэг хэрхэн хийх вэ? За энэ дээр би томьёо бичихтэй энийг энэ дээр хуваасан байгаа. За гэтэл энд ямар нэгэн мэдээлэл байхгүй тул энийг хуваах боломжгүй тул энэ алдаа заасан байна. За энийг бид нэр цэвэрлэх юм байна. За энэ хэдүүлээ хийцгээе. За тэнцүү тэмдгээ тавиад if error гэж бичье. If error гэдгээ сумаараа доош нь гүйлгээд 5 дарж итгэжүүлье. За энэ value гэдэг нь бид нэр ерөнхийдөө энэ томьёогоо оруулаад өгнө гэсэн үг. Окей. За энийг хуваах нь энэ. За тэгээд цэг таслаараа хэрв энийг ингэж хуваах нөхцөлд ийм алдаа заавал яах вэ гэдгийг энд бичиж өгнө гэсэн үг. Окей. За би хоёр тусал тавиад хаалтын тэмдгээ таарчи. За ингэх юм бол миний алдааны оронд хоосон байлгана гэсэн үг. Окей. За энийг би бас өөрөөр орлуулж болно шүү дээ, тийм ээ. За би энэ дээр өөр үг ч юм уу тий хоосон алдаа юу гэдгийг тийм ээ. Хоосон ч гэдэг юм уу. За ингэ бичээд өгье. За ингээд enter. За энийгээ би дашгүлгээд flash fill-ээр дүргий. За ингэж үг орлуулж болно. За эсвэл өөр тоо ч юм уу. За ямар нэгэн өөр утгыг би энэ дээр орлуулж өгч болно гэсэн үг. Окей. За ийм байдлаар бид нар ашиглаж өгч болох нэ. За үг үсэг бичих юм бол бид нар хоёр тусал донд бичин. За хэрв тоогоор нь байлгая гэдэг юм бол дангаар нь бичиж болно шүү дээ, тийм ээ. За enter гэдэг дарыг. За энийг теслээд үзээдүүлээ. За ижилхэн, тийм ээ. За иймэрхүү байдлаар бид нар энэ if error гэдэг функцийг ашиглаж болдог байна. За энэ удаагийн бүлэг хичээл дээр хэрхэн нөхцөл томьёог ашиглах вэ гэж сурцгаалаа. За дараагийн хичээл дээр үргэлжлүүлээд бусад зүйлсээ хийж сурцгаая.